Томоохон татвар төлөгчдийн нэг Transwest Mongolia компани нь Монгол улсын татварын хууль тогтоомжийг тууштай мөрдөж, татварын үүргээ цаг хугацаанд нь биелүүлсэн амжилтаараа шилдэг татвар төлөгч 10 байгууллагын нэгээр шалгарлаа. Transwest Mongolia компани ил тод хариуцлагатай засаглал, тогтвортой үйл ажиллагаа, улс орны хөгжилд оруулсан бодит хувь нэмрийг үнэлж, өнөөдөр ийнхүү том сегментийн шилдэг татвар төлөгчийн нэгээр нэрлэлээ. Уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулдаг тухайн компани нь хариуцлагатай татвар төлөгч байхын зэрэгцээ салбарын тогтвортой өсөлтөд бодит хувь нөлөө үзүүлдэг гэдгээрээ онцлогтой юм а. Нэрэнд дутагдсан найзнаа гарч ирсэн хамт олонд ажил үйлсийн өндөр амжилтыг хүсэн ерөөе. Үргэлжлүүлээд бид бүхний Гадны хөрөнгө оруулалттай компани Монголын одоо татварын орчинг маш сайн бид нар ингээд ойлгодог. Монголд бас бизнес хийх таатай боломжтой, цаашаа бас урт хугацаанд одоо ялангуяа энэ уул уурхайн салбарт ажиллаж байгаа компанийн хувьд бол одоо тогтвортой олон жил Монгол бизнес хийхээр зорж орж ирсэн. Тэгэхээр өнөөдрийн байгаа татварын орчин цаашид улам одоо цаашид боловсронгуй болоод одоо татвар төлөгчдтэй болоод баялаг бүтээгчдтэй мөн одоо улсын төсөвтөө төр засагтаа төрийн байгууллагуудаа ч гэсэн аль алинд нь илүү амар хялбар байх энэ тал дээр нь одоо бид нар бол хоёр талаасаа хамтарч ажиллаж байгаа гэж ойлгож байна. Тэдний энэхүү амжилтад харилцагчид бизнесийн түншүүд болон хамт олон чухал үүрэг гүйцэтгсэн гэж дүгнэлээ. Мөн цаашид Transwest Mongolia компани нь Монгол улсын хөгжил, уул уурхайн салбарын тогтвортой өсөлтөд хариуцлагатайгаар хувь нэмрээ оруулсаар байх зорилт тавин ажиллаж байгаа юм а.